авилгатай тэнцэх газраас үзүүлж байна. Нийтийн албан тушаалтан нь авилгын эсрэг хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд заасан үндэслэлийн дагуу хувийн ашиг сонирхлын мэдүүлэг болон хөрөнгө оруулагын мэдүүлгээ гаргаж холбогдох байгууллага албан тушаалтанд бүртгүүлэх үүрэгтэй. Авилгатай тэнцэх газар нь иргэдээ сэрүүлсэн өргөдөл гомдол мэдээллийн мөрөөр болон төлөвлөгөөд хяналт шалгалтын хүрээнд албан тушаалтнуудын гаргасан хувийн ашиг сонирхлын мэдүүлэг болон хөрөнгө оруулагын мэдүүлгийг наривчлан хянан шалгадаг. Албан тушаалтны мэдүүлгийг хянан шалгаж байгаа үйл ажиллагаа нь авилга, ашиг сонирхлын зөрчил болон цаашлаад албан тушаалын гинт эргээс үржлийн сэргийлэх ач холбогдолтой юм а. Мэдүүлэг гаргагч нь өөрийн болон гэр бүлийн гишүүдийн хөрөнгө орлого, зээлийн үнэн зөв мэдүүлэх үүрэгтэй ба мэдүүлгээ хугацаа хожимдуулж гаргасан эсвэл худал мэдүүлсэн шалтгаан нөхцөлийг тус газраас шалган тогтоож гаргасан зөрчлөөс нь хамаарад сануулах, албан тушаалын цалингийн хувь бууруулах, албан тушаал бууруулах, нийтийн албанаас халах хүртэл цахилгын шийтгэл ногдуулдаг. Жишээ: мэдүүлэг гаргагч Дэн хөрөнгө оруулагын мэдүүлэгтээ Сүхбаатар дүүргийн 15 дугаар хороо шарга мөртөд байрлах 10 сая төгрөгөөр үнэлсэн хуучны 6 харьцах 8 хэмжээтэй цуслангийн сууцыг мэдүүлсэн. Тус газраас хийсэн хяналт шалгалтаар мэдүүлэг гаргагч нь уг цуслангийн сууцыг буулгаж 2017 онд 10 харьцах 12 харьцаатай 2 давхар тансаг зэрэглэлийн хувийн сууцыг шинээр барьсан болохыг нь холбогдох бичгийн нотлох баримт мэдүүлэг гаргагчийн өөрсдийнх нь өгсөн тайлбар зэргээр тогтоосон. Энэхүү хувийн сууцны зах зээлийн үнэлгээ нь 200 орчим сая төгрөг байсан юм. Мэдүүлэг гаргагчийн 2016-2017 онд мэдүүлсэн өөрийн болон гэр бүлийн гишүүдийн нийт орлого болон хадгаламж нь дээрх хувийн сууцыг барих хөрөнгийн их үүсвэр болоогүй тул уг зөрчил нь түүний нэг жилийн цалин хөлстө тэнцэх хэмжээс их хэмжээний хөрөнгө тул авилгын эсрэг хуулийн 13 дугаар зүйлийн 13-8-ийн 4-т зааснаар ажлаас халах хариуцлага хүлээх үндэслэл болсон. Дээрх үндэслэлээр мэдүүлэг гаргагчдээ ажлаасаа халагдсан төдийгүй тэрээр 2 давхар хувийн сууцыг ямар орлогын их үүсвэрээр барьсан болохыг үндэслэлтэй тайлбарлаж нотолж чадаагүй тул үндэслэлгүйгээр хөрөнгөчсөн гэх үндэслэлээр тус газрын мөрдөн шалгах хэлтэст шалгагдж байна. Мэдүүлгийн хяналт шалгалтаар дараах нийтлэг зөрчлүүд гарсаар байна. Үүнд мэдүүлэг гаргагч нь өөрийн болон гэр бүлийн гишүүдийн дундаа хамтран өмчлөдөг эд хөрөнгө болон хөрөнгө борлуулсан орлого мэдүүлдэггүй. Мөн хөрөнгө орлогод орсон их хэмжээний өөрчлөлтийг хуульд заасан хугацаанд мэдүүлдэггүй. Бусдад худалдсан тээврийн хэрэгслийг худалдан авсан иргэний нэр дээр шилжүүлдэггүй. Өөрийн нэгдмэл сонирхолтой этгээдийн талаар болон эзэмших эрх бүхий газар, гэр бүлийн гишүүдийн хөрөнгө оруулсан компани, хувьцааг мэдүүлдэггүй. Өөрийн болон гэр бүлийн гишүүдийн харилцах данс, картын данс, бэлэн мөнгөний үлдэгдлийг оны эцсийн үлдэгдлээр бус мэдүүлэг гаргах үеийн байдлаар мэдүүлдэг. Хөрөнгө оруулагын их үүсвэрийг бодитоо тайлбарлаагүй байна. Нийтийн албан тушаалтанд та хөрөнгө оруулагын мэдүүлгээ бодитоо үнэн зөв мэдүүлэх үүрэгтэй ба өөрийн хөрөнгө орлого их хэмжээгээр нэмэгдсэн нь хууль ёсны болохыг үндэслэлтэй тайлбарлаж чадахгүй бол эрүүгийн хуулийн 22-ийн 10 дугаар зүйлд заасны дагуу үндэслэлгүйгээр нэмэгдсэн хөрөнгө орлогыг хурааж нийтийн албанд төмөлөгдөх эрхийг 2 жил хүртэл хугацаагаар хасаж 2701-с 14,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах эсвэл 6 сараас 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэх заалттай болохыг анхаарах хэрэгтэй юм. Монгол Улсын авилгатай тэмцэх газар.